Хотын төвийн эрүүлагарын бүс хан уул дүүрэг Чингисийн өргөнчлөөнд Сүгбаатрийн талбайгаас урагшийн 1.8 км зайд байрлах 4 модны зэрэгэлтэй UBCT тансаг зочилбуудад бүүд хаалгаа нээлээ. Манайхаа Монгол Европод цагаан хоолны ресторан, хурлын зал, VIP өрөөнө, фитнес өрөө, бизнес төв болон агааржуулалтын системтэй саруулхан өрөө. Өргөн ор бүхий тансаг зэрэгллийн хэрэгтэй өндөр хурдны интернет, кабель телевизээ дотуур гадуур холбоотой бөгөөд дээд зэргийн сэтгэл ханамжийг UBCT Hotel.